Улсын хурлын дарга эрх эмгэгшүүдээ. Монгол банкны ерөнхийлөгчөөс Төв банкны тухай хуулийн 26 дугаар зүйлийн 2-р хэсгийг үндэслэн Монгол банкны дэргүүнтэн дээр ерөнхийлөгчээр Ганбамбийн дөлгөөний томилуулах саналыг 2020 оны 5 сарын 6-ны өдөр ирүүлсэнийг эдийн засгийн банкын ороо мөн өдрийн хуралдаанаар хэлэлцээд уг саналыг дэмжсэн санал түгэнлэлийг улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанд оруулж хэлэлцүүлэхээр хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Гэд үлгөө 1988 онд Улаанбаатар хотод төрсөн 2004-с 2008 онд Монгол Улсын Их сургуулийн Олон Улсын Харилцааны сургуулийг Олон Улсын Эдийн засгийн мэрэгчлэр 2013-аас 2015 онд Люксембургийн Их сургуулийн Банк санхүүгийн магистрийн зэргийг тус тус хамгаалсан. Тэрээр 2006-аас 2007 онд Жон Даатгал хээхэг компанид менежер, 2008-аас 2013 онд Монгол банкнд нэгтлэн бодогч, хянан шалгагч, 2014-с 2015 онд Люксембургийн Вант улсын Шройдерс олон улсын хөрөнгө оруулалтын санд дадлагчч, 2015-аас 2016 онд Монгол банкнд ахлах хянан шалгагч, 2016-аас 2018 онд Монгол улсын хөгжлийн банкны дэд захирал бөгөөд эрсдлийн үнэлгээ удирдлагын газрын захирал, 2018 оноос Төрийн банкны гүйцэтгэх захирлаар тус тус ажиллаж иржээ. Гэд үлгөө Монгол банкны тухай хуулийн 2026 дугаар зүйлийн 3-р хэсэг заасан шаардлагыг хангаж байгаа болно. Монгол банкны тэргүүндийн дэрхийлэгч Эрдэнэ Билэг нь албан тушаалаасаа чөлөөлөлт хүсэлтэ гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Хэлцүүлгийн явцад Улсын Их хурлын гишүүн Ундармаа зээлийн хөг бууруулах тал дорвитой арга хэмжээ авч шийдэмгий ажиллах гишүүн Бат Төмөр, банкны өөрийн удирдлагыг нэмэгдүүлэх анхаарах гишүүн Дам Бочор, банк санхүүгийн салбарт хийгдэж байгаа эрхтсүүн шинчилгээ ажлыг үржлүүлэх хэрэгтэй талаар үг хэлсэн. Тогтоолын төслүүд болон холбогдох материалыг та бүхэнд тараалаа. Улсын Их хурлын эрхэм гишүүдээ, Эрдэнэ Билэгийг Монгол банкны дэд ерөнхийлөгч албан тушаалаас чөлөөлөх болон гээд үлгөөнийг Монгол банкны тэргүүнтэн дэрхийлэгч томилуулах асуудлыг эдийн засгийн банкын ороноос гаргасан санал дүгнэлтийг хэлэлцсэн шийдвэрлэж тогтоолын төслийг баталж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За, баярлалаа. За, асуулт